Амжилт бүтээлийн эзэд Аз фармын хамтран ажилладаг төлөөлөгчийн газрууддаа шинэ оны мэндийг хүргэхээр салбуурал өвгөн аав нь цасан охинтойгоо бэлгээ тараахаар гарлаа. Happy New Year. To Asia Pharma, it's very nice and wonderful surprise for us, and I would like to wish you a great success for Asia Pharma. Thank you. Thank you very much. Ямар гоё бэлэг өгсөн юм бэ? Шинэ оны мэнд хүргэе. Шинэ оны мэнд хүргэе. За, Аз фармынхаа энэ шинэ оны бэлэгдэл болгож өчнөөн том бэлэг өгсөн та бүхэндээ одоо танай хамт олон удирдлага хамт олон бүхэнд чи одоо баярлалаа гэдгээ хамгийн түрүүнд одоо GSK компанийн хамт олонны өмнөөс илэрхийлье. Өндөр ажлын одоо бүтээл, амжилт бүх юмараа одоо ингээд бас номер 1 байх ийм юутайгаар угтахын ерөөл дэвшүүлээд ингээд энэ сайхан ориглон дарсыгаа та бүхэндээ амжилт бүтээл байгаад ингээд өргөө тулгая. Та бүхэндээ энэ өдрийн мэндийг дэвшүүлье. Үнэхээр сюрприз байлаа. Тэгээд энэ жил бол би тэгэхэд ноднин жилийнхаас бас борлуулалтаа давуулж хийсэн байж байгаа. Аз фарм дээрээ. Тэгээд та бүхэндээ шинэ жилийн мэнд хүргэе. Европын холбооны EBRD-ийн төсөл болох одоо Blue Line гээд те цэнхэр туус гэсэн төсөлд бол одоо яг шалгараад ингээ олон улсын аягүй мундаг энэ төсөлд улс эх орноосоо одоо дөрөв дэх аж ахуйн нэгж бол шалгарч ингэж одоо орсон явдал бол маш одоо талархууштай. Аз фармын хамт олондоо шинэ оны мэнд хүргэе, 2022 онд бол улам их одоо амжилт бүтээлээр дүүрэн байгаасай гэж хүсэн ерөөе. Шинэ оны мэнд хүргэе. За. За, ингээд манай хамтран ажилладаг харилцагч байгууллага Аз Фарм компани нийт хамт олондоо шинэ оны мэндийг хүргэн та бүхэнд бүгдээрэнд нь аз жаргалыг хүсэн ерөөе. За, шинэ оны баярын мэнд хүргэе. За, юуны өмнө шинэ бүхний эхлэл шинэ он маань ханиад л дээ. Тэгээд ирж буй шинэ ондоо эрүүл энх, аз жаргал, амжилт бүтээлээр дүүрэн байх болтугай гээд Полизон компанийн зүгээс Аз фармын нийт хамт олонд нь баярын мэндийг дэвшүүлье. Бэлэг нь үнэхээр их таалагдлаа. Баярлалаа. Аз фармынхаа удирдлагад баяр жаргал захирлаа, тунгалаг захирлаа. Аз фармынхаа хамт олонд өндрөөс өндөр амжилт хүсье. Ажлаа өргөж яа бүр сэтгэл хөдлөөд байна. Хөдлөөд байна. Их баярлалаа. Үнэхээр сюрприз байж чадлаа. Анхны мэндчилгээ байна. Өнөөдөр бүр сайхан их гоё тийм цастай, будантай их гоё өдөр байсан тийм ээ. Тэгээд ирэх он маань 22 он маань бас энэ онтойгоо ижилхэн ийм зөөлхөн сайхан байгаасай бүгдэндээ гэж одоо хүсье. Ази Фарм компанийн нийт хамт олондоо 2022 ондоо бүгдээрээ эрүүл энх, аз жаргалтай, амжилт бүтээлээр дүүрэн байхыг хүсэн ерөөе. Шинэ оны мэнд хүргэе. Баярлалаа. 2022 онд Аз фармын хамт олонд эв нэгдэл, эрүүл мэнд, сайн сайхныг хүсэн ерөөе. За, шинэ жилийн мэнд хүргэе. Нэг тан Аяданы мэндчилгээ дэвшүүлье. За. Цагаан цалан хоёр алган дээр минь хаялсаар дүүрэн дурсамж дүүрэн шинэ жилээ дуулъя. Аз фармын хамт олондоо амжилт бүтээлийн хамгийн дээд бүхнийг хүсэн ерөөе. Тэгээд Аз фармд 2017 оноос хойш хамтарч ажиллаж байна. Тэгээд бас жил бүр бүхэн одоо share буюу худалдан авалтын нь хувь нь бас өсөж байгаа. Тэгээд Аз фармынхаа хамт олондоо баяр жаргал захиралдаа, тунгалаг захиралдаа, жингэлэг захиралдаа, за тэгээд гадаад харилцааны хамт олондоо бас шинэ жилийн баярын мэндийг хүргэе. За, юуны өмнө маш гоё сюрприз, бүр ингээд гайхшраад би бараг ингээд дуугаа болж бас ойрд үзээгүй байна. Тэгтэл нь энэ сюрприз байрлсан одоо Аз фармынхаа хамт олондоо маш их баярлалаа. Би бүр юм нэг жинхэнээсээ бүр юу юм бэ? Бараг юм боллоо. Тэгээд энд маш хурдтай, маш одоо ажил хэрэгч ажилласан. Тэгээд ялангуяа одоо энэ салбартаа, ялангуяа нэмийн салбартаа хамгийн их хөгжил дэвшлийг, хамгийн их хурдцыг, хамгийн их инновацийг нэвтрүүлж байгаа хамт олон бол би Аз фарм гэж боддог. Тэгээд одоо та бүхэн харж байгаа маш олон шинэлэг үйлчилгээ, шинэлэг бүтээгдэхүүн, одоо тэгээ шинэ шинэ зүйлүүдийг энэ зах зээл дээр нэвтрүүлээд дандаа урагшаа манлайлагч байж чадж байгаа энэ компанийнхаа нараар бахарч байдаг. Тэгээд манай одоо хамгийн үнэ цэнтэй одоо дистрибьюторын нэг Аз фарм компанийнхантай энэ ажил хэрэгч дайчин тэгвэл өнөөдрийнх нь хийж байгаа сюрприз нь ямар гоё юм шижиглэсэн халуун сэтгэлтэй юм хамт олон гэдгийг харууллаа. Тэгээд ирж байгаа он жилүүдэд нь улам их амжилтыг хүсье. Эрүүл энх аз жаргал амжилт бүхний дээдээр бялхаж байгаа ерөөлийг төшөөлье. Ингээд маш их баярлалаа. Ингээд баярын төрийн. За, ингээд хамгийн анхны шинэ оны бэлгийг Аз фармынхаа хамт олноос хүлээж авлаа. Ингээд маш их баярлж байна. 22 онд Баяр Аз хоёрын харилцаа шинэ шатанд гарахын төлөө тэгээ бүгдэнд нь шинэ оны мэнд. За, тэгээд Баяраа Тунгаа хоёртоо бас шинэ оны мэнд хүргээд ажлын өндөр амжилтыг хүсье да. За, шинэ оны мэнд. Спасибо большое Азия Фарму. И то, что прошлый год не были достатки, не жаловались на следующий год. И чтобы было всем очень хорошо. Спасибо большое. Спасибо большое Азия Фарм. С Новым годом! С Новым годом! За, шинэ оны мэнд. Ямар гоё юм бэ? Манай одоо Альпен Фарм компани хамгийн дотны хүндэт хариуцлагатай хамтрагч Аз Фармынхаа хамт олон болгон Аз Фармынхаа бүх ажилчид. Бүх эмийн санч нар мөн юу Аз фармын удирдлагууддаа чин сэтгэлийн баярлалаа гэж хэлээд та бүхэндээ ирж байгаа 2022 ондоо бүгдээрэнд нь эрүүл аз жаргал хүсээд та бүхний хүссэн бүх цагаан хүслүүд биелэх болтугай. Хамгийн гол нь бүгдөөрөө эрүүл байцгаая гэж. Нийт Аз фармчууддаа гадаад харилцаа худалдан авалтын албаны хамт олонны зүгээс золгон ирж буй 2022 оны мэндийг хүргээд аз жаргал, амжилт бүтээл, эрүүл энх, эв нэгдэл бүхнийг хүсэн ерөөе. Шинэ оны мэндийг хүргэе!